Эрхэм хүндэт ерөнхий сайдаа, эрхэм мод улсын хурлын болон засгийн газрын гишүүдээ, эрхэм хүндэт орон нутгийн удирдлагууд, говийн бүсийн нийт иргэдээ, эрдэмтэн судлаачид, аж ахуй нэгж, иргэний нийгмийн төлөөлөгчдөө, өнөөдөр бид Монгол улсын нийгэм, эдийн засгийн шинжилгээний нэгэн түүхэн мөчид хамтдаа оролцож, бүрчилсэн хөгжлийн бодлогоо амьдралд хэрэгжүүлэх эхний бодит алхмыг говийн бүсэд хамтдаа тавьж байна. Монгол улсын засгийн газар 2024-өөс 28 оны үйл ажиллагааны хөтөлбөртөө бүрчилсэн хөгжлийг тэргүүлэх зорилттой болгон тодорхойлж, хөгжлийн бодлогыг нийслэл хэмээх нэг төвтэй биш, харин орон нутгийн нөөц боломжит тулгуурлан жигд тэнцвэртэй байдлаар бүслэн хэрэгжүүлэхээр шийдвэрсэн. Энэ хөгжлийн тогтолцоог төвөөс орон нутг руу ухамсартайгаар шилжүүлж буй Монгол төрийн бодит алхам бөгөөд улсын нэгдвэл байдал, иргэн бүрийн оролцоо, эдийн засгийн төрөлжилтийг хослуулсан шинэ стратегийн эхлэл юм а. Говийн бүс бол Монгол улсын стратегийн зүрх гэж бид үзнэ. Энэ дуулуурхай, сэргээгт эрчим хүч, логистик, тээвэр, аялал жуулчлал, мал аж ахуй зэрэг олон салбарын нөөц, давуу тал нэг дор төвлөрсөн. Гэсэн хэдий ч энэ их боломж иргэдийн амьдрал, хүний хөгжлийн бодит ахиц болж чадаагүй байгаа цаг үеийг бид цаашид давтах ёсгүй юм а. Бүрчилсэн хөгжил бол өнгөрсөн алдаанаас сургамж авсан, өнөөгийн бэрхшээлийг оншилж, ирээдүйн хөгжилд бодит чиглэл өгөх шинэ бодлогын тогтолцоо юм. Өнөөдрийн хуралдаан бол зарим нэгний шүүмжилдэг шиг зүгээр нэг уулзалт хурал бишээ. Харин бүрчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг орон нутагт бодитоор нутагшуулах, хамтын шийдвэрийг үр дүнтэй хэрэгжүүлэх түүхэн үйл явцын эхлэл шинэ хөгжлийн эндэр юм а. Говийн бүсийг Монгол улсын хөгжлийн шинэ төв болгон өөрчлөхийн төлөө бүх нөөц олцоогоо дайчлан ажиллах болно. Монголын заяа өдөө байж говийн бүсийн хөгжил орон даяар үлгэрлэн түүх болтугай. Ингээд говийн бүсийн зөвлөлийн анх дахь хуралдаан албан ёсоор нээж байгааг мэдэгдэе. За өнөөдрийн гол зорилго бол бид нар ойлголтоо нэгтгэх, хандлага нэгтгэх нь хамгийн чухал зорилго байгаа гэдгийг хэлье. Одоо бол 4 аймаг хамтарч говийн бүс нутгийг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг дээр салбар салбарын парламентын гишүүд хамтдаа нэгдэж, за дээрээс нь жигсаалтаа сонгогдсон мэргэжлийн экспертүүдтэй хамтарч ажиллах ийм боломж үүссэн. Бүс бүхэн өөр өөрийн онцлогтой ийм парламентын гишүүдийг сонгосон байгаа. За гэхдээ говийн бүс нутгийн парламентын гишүүд бол нилээдгүй ажил хэрэгж бас аймгийн төлөөлөл тэгш хангагдсан ийм том баг байгаа. Тийм учраас говийн бүс нутгийнхан маань хамтдаа бүсчилсэн хөгжлийн хөдөл баримтлалын дагуу улс төрийн хил хязгаараа орон нутгийнхаа хөгжлийн төлөө алхаж том төслүүдэд урдталтаа тавьж иргэдийн амжиргааны төлөө илүү хүчтэй хамтарч ажиллаж чадна гэдэгт бол засгийн газар ерөнхий сайдын хувьд бол итгэл дүүрэн байгаа гэдгээ бас та бүхэнд хэлээд, ингээд бид хурдтай хөгжлийн төлөө зориг хэмээх мөрийн хөтөлбөрийг дэвшүүлж гатсан байгаа 14 мега төслийн ажил хэрэг болгоё. Энэ бол өөрөө улс оронд шинэ төслүүдийг хэрэгжүүлэх илүү итгэл найдвар болно гэж хамтдаа үзсэн. Энэ бүх төслүүд хэрэгжснээр нэг хүнд номд дотоодын нийт бүтээгдэхүүнийг 10,000 $д бол хүргэнэ гэж ийм зорилтыг тавьсан. За энэ зүйл дунд ялангуяа говийн бүс нутагтай холбоотой томоохон асуудал бол энэ үндэсний баялагын сан байгаа. За яагаад өнгөрсөн хугацаанд оюутлогын 2.3 тэрбум доллар, за Эрдэнэтийн 49% зөв буруу, за стратегийн ордууд зөв буруу, за ингээл заримдаа жагсаал цуглаантай олон хэрүүл маргаан болдог вэ гэхээр ерөөсөө л явж авч энэ байгалийн баялаг яаж илүү хүртээмжтэй байх вэ гэдэг дээр маргаан болдог. Эдийн засгийн хувьд аль нь илүү байна? Тэрвэл засгийн газрын хувьд нэгдүгээр төсөл. Өмнгийн их говь, дорны их говь, дундын их говь, говь сүмбэр гэдэг тээвэр логистик, байгалийн хосгүй, үзэгсэлэнд газар нутаг, за байгалийн баялаг, аж үйлдвэржилт хамтдаа хосолж байгаа. Монгол улсын хувьд хамгийн олон боомттой ийм бүс нутаг. Нэг өөрөлдөл бүсчилсэн хөгжлийн хувьд бол нэг номерын стратегийн зорилт хэрэгжүүлж болох үс ийм бүс нутаг. Говийн бүс нутгийн хөгжил тэгш хүртээмжтэй, тэнцвэртэй, говийн бүс нутаг аж үйлдвэржилт болон уул уурхай, за аялал жуулчлал,
за мөн одоо экологийн энэ одоо тэнцвэртэй хөгжлийг хийж чадвал бусад бүстэй та бүхэн бол завгар болно. За говийн бүс нутаг энийг хийж чадахгүй бол ингээд бусад бүс нутаг дээр ч гэсэн одоо тийм томоохон төслүүдийг одоо хэрэгжүүлэх тийм ихтгэл найдвар бол багасаж Монгол улсын одоо хөгжлийн цаг хугацаа хойшлж ухарнаа. Тийм учраас бидний хувьд бол одоо маш чухал юм цаг хугацааны өмнө байна. Говийн бүс нутгийн хөгжлийг 2040 он хүртэл хэдүүлээ эрхчлийн бүсийн зөвлөлийн уулзалтаас өмнө гаргана. За нийслэл Улаанбаатар хот гаргацсан байгаа хэдүүлээ тэр завгарыг ашиглана. Бүгдээрээ ерөнхий төлөвлөгөөтэй болно, хэсэгчилсэн төлөвлөгөөтэй болно. За бүсийн зөвлөл эрх зүйн орчны хувьд ямар байх вэ гэдгийг хэдүүлээ ярилцсан. За бүсийн хөрөнгө оруулалт хөгжлийн төслүүдийг эрэмблэнэ. Бүгд чухал, гэхдээ хамгийн чухал нь аль вэ гэж. За бүсийн онцлог болон бусад бүстэй хамтын ажиллагааны харьцуулалтын дүн шинжилгээ хийн. За амьдралын чанарын тулгамдсан асуудал ба нийгмийн тулгамдсан асуудал дээр хамтдаа төвлөрч ярина. Энэ бол өнөөдрийн одоо бүсийн зөвлөлийн үндсэн зорилго. Бүсчилсэн хөгжлийн үзэл баримтал тулгуурлан Монгол улсын урт хугацааныхаа зорилгыг хангахын төлөө хамтаараа нам харгалзахгүйгээр улсын эрх ашиг нэгдүгээрт гэж Санжаа Сүрэнгийн зоригийн хэлсний дагуу хамтдаа эрх ашигаа зөв эрмэлхийн төлөө бүсчилсэн хөгжлийн их манлайлал донд Монгол улс хөгжин цэцгэлэхийн төлөө өнөөдрийн бүсийн зөвлөгөөнд чин сэтгэлийн амжилт төсөй мөнх хөх тэнгэрийн дор Монгол улс Мандан Мадрахын ерөөл дэвшүүлье. Баярлалаа.